Ардын амын сайдууд танил тал хамаатан садна олноор нь ажилд авч төрийн албыг жинхэнэ утгаар нь төрлийн алба болгосон гэж ардчилсан намынхан үздсэн. За тийм учраас гэрээгээ цуцлах сандлыг эхэлж гаргаад өөрсдөө олон хороо ярилцаад шийдвэрлэлчсэн. Харин ардын амынхны тухайд 6 сайдын суудлын төлөө ардчилсан намаас гуйхгүй, харин ардчилсан нам гэрээгээ ганцаараа дүгнэх ёсгүй байсан гэж үзэж байна. Энэ гэрээ нь 2100 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдах улсын хурлын бүрэн хэрэгжиж эхлэх хүртэл хүчинтэй байна. За гэрээгээр хүлээсэн үүргээ талуу зөрчөөгөө бол аль нэг талд гэрээг дангаар цуслахыг хориглоно гэд энд хоёр намын дарга, хоёр бүлгийн дарга за зөвшөөрлөх хамтран ажиллах гэрээ байгуулах ажлын эсхийн ахлагч нар ингээд 3-3 хүн тал талаас гараа үсэх зураад тамгаа дарцсан байгаа юм л та. Тэгэхээр энэ гэрээг бол дангаараа цуцлж байгаа. Энд дээр цуцсан буруу гэж хэлэх гээд байгаа юм биш, энэ гэрээг дүгнээгүй. Алт биенд ам гэрч, албан бичгт тамга гэрч гэсэн үг байдаг. Тэм зүүр үг байдаг. А хэрвээ гэрээг дүгнэсэн болов уу албан ёсоор дүгнээд албан ёсоор протокол хөтлөөд албан ёсоор тамга тэмдэгээ дараад гэрээгээ цуцлаа гэж хоёр талаас дүгнэх ёстой байсан. А гэтэл тэгээгүй мөртлөө гэрээгээ бол дүгнэсэн, а гэрээгээ бол цуцлсан. Бид харилцсан ярилцсан гэж хэлж ил. Ярилцгаад ярилцсан. А гэхдээ дүгнэх хэрэг чинь бол албан ёсоор албан бичгээр бинтэйгээ одоо хандах ёстой. Ийм байдлаар бас гэрээг дүгнсэн гэж ярьж байгаа нь бас үгүй шүү гэдгээс хэлчихье. Монгол ардын намын томилогдсон сайд нар томилгоог одоо учир замбраагүйгээр их хийлээ. Төрийн албан хаагчдыг одоо халсан сольсон ийм арга хэмжээнүүдийг авсан гэсэн ингэж ярьж байгаа. Би төрийн албаны зөвлөлөөс гаргасан 2-3 статистик тоо мэдээг зүгээр та бүхэнд сонсгочё л гэж ингэж бодсон юм. За энд зам тээврийн яамн дээр 24 хүн ажилд шинээр томилогдсон гэж ингэж гарсан байгаа. Барилга хот байгуулалтын яамн дээр 28 хүн ажилд шинээр томилогдсон гэж ингэж гарсан байгаа. За хөдөлмөрийн яамн дээр 48 хүн ажилд шинээр томилогдсон гэж ингэж гарсан байгаа. За гэтэл бусад яамн дээр ямар байсан юм бэ гэж. Жишээлх юм бол арчилсан намын гишүүн сайттай байж байгаа, дахиад арчилсан намын гишүүн сайд оцсон гадаад хэргийн яамн дээр бол 31 хүн ажил томилогдсон баг. 31 хүн. Аж үйлдвэрийн яамн дээр 33 хүн одоо ажил томилогдсон байж байгаа. За Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн сайттай байжгаад мөн Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн сайд оцсон эрүүл мэндийн яамн дээр ихэд 31 хүн ажил томилогдсон байж байгаа. За харин одоо ах намынхны тухайд зангараг зааж шинээр томилогдох 6 сайдыг дэмжихэд мэдгдлээ. Хамгийн гол нь өнөөдрөөс эхлээд ардчилсан нам сөрөг хүчний байр суурийг дааж ажиллахыг анхаарууллаа. Тэр одоо бол дангаараа ардчилсан нам бол ингээд хариуцлага хүлээгээ явах байх. За ардчилсан нам одоо улсын хурлын 26 гишүүний улсын хурлдах 2-р олон судал авсан намын энэ сөрөг хүчний байр суурийг дааж чаддаг байх хэрэгтэй. Одоо бол Монгол ардын нам жинхэнэ сөрөг хүчин гэж юу гэдгийг ямар асуудлыг нь яаж шийдвэрлүүлэх гэдэг бол бидний тоглолтоор явагдана. Тийм учраас би ардсан намынханд анхааруулж хэлэхэд үнэхээр энэ 26 онтой том бүлгийн сөрөг хүчний үйл ажиллагааг дааж ажиллаж чадах юм бол тэрэн шиг ажиллах хэрэгтэй. Хоёрын хооронд улс төр, хор найруулга, фракцуудын хоорондын зөрчилтөд идэгдээд Монгол орныг бүр ангалруу битлүү унах чаасаа гэж бодож байгаа. Бид энэ засгийн газрыг цаашд нь зөв одоо зүйл дээр нь бол дашуурулж, буруу зүйл дээр нь бол хазаарулж бас алдаагийн засах тал дээр нь санал өмлөө хийж ингэж одоо ажиллаулнаа гэж дараагийн томилогдох сайд нараа хөргөн оруулж ирээ гэж томилогдох сайд нарын томилогтод бид бас хамт орж томилж өгнө. Харин одоо сайн хүмүүс орж ирээсэй л гэж бодож байна. Хоёр том нам засагт хамтран ажилласнаар өнгөрсөн хугацаанд зарим нэг нууц байсан тоон үзүүлэлтүүд ил тод болсон нь үнэ. За тухайлбал Монгол улс өрийн хэмжээгээ хидэд гүрснийг олон янзаар тайлбарлаж байсан бол бодит байдал дээрээ хуульд заасан үзүүлэлтээс давж дотоодын нийт бүтээгдэхүүний 58.3% хүрсэн. Тиймээс гадаад өрөө нэмэхгүйгээр эдийн засгаас сайжруулах талаар тодорхой алхам хийгдэж ирснийг ардын намынхан онцолж байла. Батцэг амарсанаа нар мэдээллээ. Дөрөв онд ардчилсан намын